Тэр бид ер нь ямар ямар шаардлагуудыг хангасны үндсэн дээр одоо бид ер нь алдагдлуу төсөв баталдаг болох болоо. Цаашдаа бид ер нь улс орны ямар ямар одоо зүйлүүдийг засчиж бид алдагдлуу төсөв батлах хэмжээнд хүрэх вэ гэдэг тал дээр таны бодол ер нь юу байдаг болоо? Энэ дотоодын нийт бүтээгдэхүүний одоо эзэлж байгаа энэ төсвийн эзэлж байгаа хувь бол бусад улсуудтай харьцуулахад маш их л дээ. Маш их. Би энэ талаар бас одоо сангийн аймны нэг хүнтэй ярилцчихсан юм л та. Өнөөдөр бол бид бол төсөв улс орны эдийн засаг дотоодын нийт бүтээгдэхүүнд оролцоо одоо төрийн өмчит компаниудыг оролцуулаад бараг 40-50% байгаа шүү дээ. Одоо та ингээд хар 30% нь дотоодын нэг төвтэй түүний 30%. Зардал бол 30%, орлого 27%. Цаашдаа яг нэг хувиар буух юм шиг л харагдаж байна л дээ. За нөгөө талаас нь асуухад бол бид орлого хэт бага төлөвлөж байна гэж би бол харж байна. 21 22 онд хэдийгээр хүнд хэцүү байгаа ч гэсэн зүгээр ингээ ханшны өсөлтөөс л надад орлого ч бараг бүрдчих юм шүү гэж би бол харж байна. Манай орлогыг одоо бүрдүүлж байгаа гол зүйл нүүрс зис. Өнөөдрийн ханшны өсөлт ямар хурдцтай байгаа вүлээ. Ханш ярихаар хариулдаг газар байхгүй л те. Сангийн сайд бол би мэдхгүй. Монгол банк бол би бодлогол барьдаг болохоос өдөр болгоны ханш бид мэдхгүй ээ. Тэгэхээр энэ дээр бид нэр орлого тал дээр ер нь хэд их тийм сул тооцдаг. Энэ орлого олох боломжууд маш их байгаа. Сая дээр инк хамглан гишүүний хэлсэн тэр алдагдaltaй ажиллаж байгаа компаниудыг бол бүгднийг нь хувьчлал хэрэгтэй шин. Яах гэж байлгаад идэгин, хэнийг баярлуулах гэдгийг, хэний амыг хаах гэдгийг л одоо тийм л утга учир харагдаж байгаа шин. Тэгэх юм бол зардал ч гэсэн тэр хэмжээгээр хамаагүй их буурна. Тэр компаниудын захирлууд бол бараг өөртөө 5-10 сая төгрөг өөртөө цалиа авчдаг. Том том машин унадаг. Тэгээ хэрвээ мөнгө нь өрөхгүй бол зээл авчдаг. Өөрийнхөө одоо төрийн өмчийг барьцаалаад зээл авчдаг. Тэгэхээр бид бол орлого талаа хит баг тооцож байна. Одоо минийхөр бол тэр 22 оны 12 их найд 23 оны 12.7 их найд гэдэг бол хит баг тоо гэж би бол харж байгаа. Бид өөрсдөө шахвал биднэрт бол орлого хангалттай олох боломж л байгаа. Та энэ талаар юу гэж бодож байна? Хүнд хэцүү байгааг би ойлгож байгаа. 22 он 23 онд одоо энэ сар цахалт одоо үргэлжлэнэ гэж би бол итгэхгүй байна. Хамаагүй өөр болчих болоо гэж ойлгож байгаа. Тэр хэрэглээний үнийн өсөлт ч гэсэн тэр одоо их л сонинтоо харагдаж байна да. Та бүхэн тэр лөө нэг анхаараа тараарай. Эн дээр бас танд бас хариулт юу байна? Хэрэглээний үнийн өсөлтийг яагаад ингэж жигдхэн байхаар тооцсон юм болоо гэж би гайхаж байна. Сангийн яам ингээд яг орлого анхаардгүй учраас л биднэрт тийм төлөвлөлт хийдэг, бодлого ярьдаг одоо газар яам хэрэгтэй байгааг нь анхаарч байгаа хгүй. Сангийн яам хурааж аваад яаж зарцуулах уу гэдгийг л бодхоос биш яаж тэлэх үү гэдгээ анхаарсаа анхаарахгүй байна гэж би одоо зүгээр л одоо санал хэлж байгаа шүү дараа. Сайдаа. Уул нь бол орлогыг бид зоригтой төлөвлөж ийж эдийн засгаа тэлжиж тэгэл бид хөгжиж штэ. Түүнээс бид одоо ингээд болгоомжлж гинэ гэдэг хэвэл тэгээд таныг ингээд шахдаг нэг газар хэрэгтэй байна л дээ. Эх хурлын гишүүд чадахгүй штэ. Та бидэрт нэм хоёр хуудас цаас өгсөн байна. Уул нь бол энэ гадна талд үзэл баримтлал юм уу танилцуулга байх ёстой штэ. Тэгсэн бол алтан ууйг дараг битүүрий асуухгүй байхгүй. Та өөрөө тоогоо өөр дөр аваад үлдчихдээ